Манайхаа би танаар Standoff дээр яаж hack хийхийг яа хэлж өгье. За, эхлээд Google руугаа орно. Тэгээд хайр, тэгээ BR Standoff V2 эхний хоёрын дээр нь дараад, эхний энэ дээр нь дараад, тэгээ ингээд тэгээ доошоо гүйлгээд download гэдгийг хүлээж агаад, тэгээ download гэж дарна. Тэгээ download. Тэгээд ингээд яаж яснаа? Тэгээд ингээл hack. Ингээл тэг ингээл Standoff hack хийж байгаа байхгүй юу? За, одоо Standoff дээр hack.